За, сайн байна уу? Энэ өдөр мэндэ хүргэе. Та бүхэндээ өнөөдөр маш гоё сонирхолтой мэдээллийг хүргэх болно. Тэгээд хандаа хоёр өнөөдөр одоо тренд өнгөний талаар та бүхэндээ мэдлэгээ сонгуулснаа. Ахаа, тэгээд юуны түрүүнд бүгдээрээ дуугаа сонсоод тэгээд дахиад эхлэе. Уулзцгаая. Баяр Цэнгэлийн For You гэх дугаар та бүхэндээ мэдчилгээ арья. Нүдний чинь харцнаас хайр гэрэлтхэн Намрын тэнгэрт сар мэлтэг шиг Нандын сэтгэлийн гүнд чамтайгаан би Ноцон шитэлсээр хорвоод учирсан Сэтгэл зүрх минь чамаас л бонд Чандаж гандан сүхрөөгөө Сэргэлэн чимэн надтайгаан Мин чамаас л зов асгах дурмсан угаагүй Учих бүхний чи надтайгаа тодхон Хаврын цэцэг синцоолн дэд бэтэ Харт чиний хэн уруулын цэлээ Усны урсгал мэд цоолн дальхатаа Чинийхэн харцыг зүйрдэ Сэтхэл зүрх минь чамаас л бол Чандаж хандан сухрогвэ Сэргэлэн чи минь надтайгаа мохорхоо Харсан зүрх минь чамаас л зовж Асгах нүрмсан улаагвэ Учир бүхнийг чи надтайгаа Тэрэл цагт хайр авчирсан нүдний чинь За дуугаа сонсоод ороод ирлээ. Тэгээд гадаа маш хүйтэн байлаа. Өнөөдөр хүйтэн тэгээд бас асуулаа солоод хатарчглаа, уучлаарай. Тэгээд удахгүй шинэ жил болох гэж байна. Мөн одоо шинэ он гарах гэж байна. Түүнтэй холбогдуулаад бас та бүхэн маань ч гэсэндээ ямар палаж өмсөх үү? Шинэ жилээр ямар партинд явах уу гэд бүгдээрээ бас тогтлоостай байгаа хаа. Тэгээд нэрэ шинэ жил болох гэж байна гэснээс одоо бас шинэ он гарах гэж байгаа юм чинь 2017 он бас ямар өнгөд болоо, ямар хувцлалт
аа мөн ямар мейкап тренд болголоо гэж та бүхэн бас гайхаж байгаа ах тий сонирхож байгаа ах сонирхож байгаа бол одоо хандаа бит хоёр та бүхэндээ 2017 оны тренд болох зүйлсийн талаар өөрсдийн одоо судалсан мэдээллүүдээс хуваалцъя. Тэгэд бит хоёрын судалсан мэдээлэл бол Солонгос сайтнаас бас нэлээх мэдээлэл судлаад амуу Монгол янз бүрийн сайтуудаас бас ухаж төвхэд хойлт чутгаад ингээд бэлэн болгосон мэдээлэл байгаа. Тэгээд 2017 онд маань эхлээд ямар одоо мейкап тренд болох вэ гэдэг талаар та бүхэндээ хуваалцъя. Тэгээд янз бүрийн одоо асуух юм байвал амуу бас өөртөө мэдэж байгаа 17 он тренд болох бас бас зүйлийн талаар бидээ мэдээлэл хуваалцмаар байвал бас та бүхэн комментар дамжуулж бидэнтэй холбогдоорой. За 17 оны мейкап тренд маань 16 онд маань ер нь арчи хэлбэрийн хөмсг те яг ингээд та бүхэн я мэдж байгаа ах угаасаа надаар хэлүүлдэггүй. Аа тэгээд мөн гэрэл зүдрээ маш тодор тавих мөн Matte Foundation, Matte уруулын буудаг тренд болж байгаа шүү дээ. Тэгэхээр 2017 онд маань үүнээс 360 градус одоо өөр мейкап тренд алах нэ. Тэгээ үн энэ маань болохоор за байдгаарай. Та бүхэн харуулъя. Одоо энэ зурагнаас харж байгаа ах тий. Ерөнхийдөө бол хараад бараг гадралж байгаа ах. Одоо арьсныхаа одоо арьсаа илэрхийлэхдээ 2016 онд маань бол Зузанаар фаундейшн түрхээд тэгээд мөн гэрэл сүүдэр, гэрэлтүүлэгч, хазар өнгөлөгч хүмүүс зүйлсийг бол нилээн тодор тавиад октод маань одоо хүртэл янз бүрийн групп дээр бодолт заагаад тийм тод бодолтуудыг маш их заадаг шүү дээ. Тэр 2017 онд маань арьсны одоо илэрхийлэл маань аль болох эрүүл мөн одоо чиглэг, натурал маягийн эрүүл чиглэг тэгээд илүү дутуу одоо гэрэл сүүдэр тавихгүйгээр зүгээр одоо нэмгэн хөнгөн тийм бодолт хөнгөн бодолтын доор суурь нь бол харин одоо октод маань өө дарагч маш хэрэгэлдэх шүү дээ. Тэгэхээр 17 онд маань өөгөө дарах хэрэггүй харин зүгээр өөрийнхөө арьсны янз бүрийн өө ч юм уу суурь өнгөн дээр нэмгэн бодолт хийгээд түүнийхээ гадна одоо ямар нэгэн тод өнгөөр point өгөө. Тэгээд point бол хацар юм уу уруулан дээрээ. Ерөнхийдөө бол natural тийм одоо бар бодсонч бодаг юм шиг тийм бодолтэй дэж штэ. Тийм юу арах юм бэ те. Тэгээд яг одоо аль нэг хэсэгтээ point өгөөд хүмсэгний хувьд бол 16 оноос шал эсэргээрээ юу яг ингээд өөрийн үстэй юм шиг те. Одоо ингээд ингээд зурчихсан юм шиг яг тийм хүмсэг модонд орж байгаа. Нэг зургаад ий гэж одоо гарсан маш те. За тийм байна. Тэгээд мэт уруулын бодгоноос илүүгээр одоо тийм гялтгансан одоо саатай юм шиг гялалцдаг тийм тод өнгийн бодаг бас тренд болж байгаа юм байна. Тэгээд сормос маань гэсэндээ одоо хүмүүс маш их наагаад байгаа шүү дээ. Наах хэрэггүй. Сормосоо 17 онд бол одоо угаас нь ингэж нөгөө нэг зузаан бодох биш зөвхөн үзүүр хэсэгтэй л маскарагаа түрхэх гих мэдчлэнгээр ийм мейкапуд модонд орж байгаа юм байна. Тэгээд туршаад үзэхэд бол хинт ч илүү одоо тийм буруудахгүй тийм мейкап болгох тийм өө дараач хэрэглэх шаардлагагүй. Олим өглөө гарахад ч гэсэн амар цагийн хэмнэлттэй тийм айгүй хурдан хийх хурдан одоо нүрэ будаа гарах юм юм байна тийм. За тэгээд мөн 2017 онд маань бас одоо янз бүрийн одоо ямар өнгийн хувцнууд те илүү хувцч гэхэлтгүй одоо ямар өнгнүүд төлхөө одоо тренд болох вэ гэдгийг бас та бүхэндээ хүргэе. Тэгээд бид хоёрын бэлсэн мэдээлэлүүд маань мэдээж маш олон өнгөд тренд болно. Тэр дундаас онцгойлоод бас хэдэн өнгийг та бүхэндээ танилцуулах болно. За яг энэ одоо тренд өнгөний талаар одоо мэрэгчлүүдийн одоо хэлснээр болохоор одоо ямар нэгэн байгалийн одоо зүг зөвцөлийг харж одоо өнгөнүүдийг сонгот юм байна. Тэгээд одоо номин ногоон тэгээд цайвар
цайвар цэнхэр. Тэгээд цайвар шар өнгөнүүд болохоор яг энэ 2017 онд одоо тренд өнгөнүүд болж байгаа юм байна. Яг гол голлох өнгөд гэж хэлж болно. Тэгээд за тэгээд номин ногоон гэдэг өнгөний талаар та бүхэндээ одоо хэлж өгье. Тэгээд номин ногоон болохоор хаш ногоон өнгө буюу улирлын давгрын өнгөний одоо гол чиг хандлагыг давмгалсан тийм өнгийг хэлж байгаа юм байна. Тэгээд энэ өнгө болохоор одоо шаргал цайвар одоо хөрөндөө тийм хөрслөг бор өнгөтэй одоо арьстай хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүс илүү айгүй гоё зөгтөг. Айгүй тодруулж өгч байгаа юм. Үсгийг санагдтыг надаа цэвэрхэн тэгээд айгүй штучиг илэрхийлдэг өнгө юм болоо гэж бодож байна. Тэгээд за шар өнгө нь болохоор илүү нар гэл ер нь шар өнгийг хүмүүс ингээд бодохдоо одоо нарыг төсөөлдөг юм уу гэж боддөг штеп. Аа тэгээд шар өнгө гэснээс одоо бас яг Солонгосын одоо 2017 онд тренд болж байгаа янз бүрийн fashion week-уудаас одоо ингээд авсан мэдээллийг багх юм бол 2017 онд одоо шар өнгө гэхээр яг одоо тийм шар өнгө биш одоо prime rose yellow гэд одоо энэ та бүхэн харж байгаа тийм ийм шар буюу одоо тийм шаргал шар өнгө энэ онд одоо тренд болж байгаа. Тэгээд энэ өнгө маань одоо харах юм бол амар тийм яг энгийн шар өнгө чинь айгүй тийм хурц өнгө гэдэг шүү дээ. Энэ өнгө болохоор арай яг завсрын хэрнээ а бас эрт хүчийг одоо илтгэсэн тийм өвөрмөц өнгө байгаа. За тэгээд мөн аха өөр бас одоо надад бол маш таалагдсан. За би та бүхэндээ 2017 онд тренд болох хамгийн шилдэг 3 өнгийг танилцуулъя те. Одоо та бүхэн харж байгаах түрүүний ярьсан яг prime rose yellow буюу moon flame Niagara гэд яг ийм 3 өнгө бол 2017 онд тренд болж байгаа. Тэгээд энэ маань бол яг Монгол одоо сайтнаас авсан мэдээлэл шиг Солонгос улсад тренд болж байгаа 3 өнгө байгаа. Тэгээд flame боё одоо улаан шаргал улаан улбар шар өнгө маань өнгийг манаас та бүхэн харж байгаа хамуу Niagara боё хөх цэнхэр өнгийн өнгө маань харахад сэтгэл тайвшруулахаас гадна одоо мейкап гэсэндээ 2017 он натурал мейкап тренд болж байгаа шүү дээ. Тэгээд натурал мейкапн дээр ийм хөх цэнхэр өнгийг одоо та бүхэн хослуулж өгөх юм бол тэгээ хиний цайрыг татгаар тийм амир 50 мэдрэмжийг төрүүлж чадхаар тийм өнгөнүүд байгаа. За 2017 оны бас одоо фэшн трендүүдээс та бүхэндээ танилцуулах юм бол 2016 онд маань ер нь маш дэмдэгдсэн одоо хувцлалт модонд орсон шүү дээ. Тэгэхээр 2017 онд би бас тэгж оцсон байхгүй. 17 онд бас би болохоо гэхдээ яг одоо хитэрхий тийм дэгцэн ганган байх зүйл зарим хүмүүст бас жоохон хэцүү санагддаг шүү дээ. Энгийн одоо ингээд баймаар яддаг гэсэн чинь хүмүүс ингээд амар гангалсан байхаар бас хараад гангалмаар ч юм шиг санагдтал 2017 онд жоохон даруухан тийм фэшн тренд олоосаа гэж бодож байсан. Тэгсэн чинь 2017 онд 16 оноос илүү бүр дэгцэн ганган тийм хувцлалт одоо фэшн тренд болж байгаа юм байна. Тэгээд тэгээд 17 оны маань одоо тэр тренд хувцлалтуудын маань одоо гол поинт нь одоо 67 онд мод олж байсан том одоо янз бүрийн тэм цэцэгтэй хээ байдаг шүү дээ. Одоо дээр үе жишээ нь манай эмээ намайг багахад ингээл амар том улаан өрөн цэцэгтэй, хар цагаан цэцэгтэй амар урт палаж малж үзтгэсэн хэвгүй тэгэл тэр үед юроос төсөөлч байгаагүй тэр эмээгийн палаж, эмээгийн одоо өмсдөг байсан цамцнууд маань 2017 онд зөвхөн эмээнэрх биш одоо залуучууд маань гэсэндээ өмөрч болохоор тренд болж байгаа юм байна. Тэгээд цэцэг гэхээр бас зарим эрэгтэй хүмүүс маань өөрсдөнд нь одоо биднэрт хамаарлахгүй гэж бас бодож байгаа магадгүй. Тэгэхээр цэцэг одоо тренд болж байгаа гэсэндээ зөвхөн эмэгтэй биш одоо эрэгтэй хүмүүс маань гэсэндээ цэцэгтэй өмөөд цэцэгтэй одоо гадуур өмсдөг нөгөө нэг
jump jacket. А jacket тийм jacket market нь тэмцэцэгтэй jacket мөн тренд болж байгаа мэн. Тэгээд ямар ямар цэцэг ээ гэд та бүхэндээ сонирхуулах юм бол за айцгаар. Тэгээ бас нөгөө одоо готл одоо готлны тал дээр ч гэсэн үсгийн юм бүдүүн үсгий төв. Аха. Одоо гадаар явж байгаа юм ингээд тэгт ингэ өмсөж байгаа шүү дээ. Тэр бас дээр одоо дээр үйд ч юм уу яг ингээл манай ээж аавын үйд ч юм уу өмсдөгсөн хөвц. Ингээд эргээд ер нь мод эргэдэг гээлт хэдэж шүү дээ яг. Тий. Эргээл буцаж эргэжээдэг тий. Аа. Одоо яг ингээ харахтаа бас тэгж боддог. Одоо та бүхэн харж байгаа бах тий. Одоо ийм том ягаан улаан хээ байна. Бас ногоон шард цэг байна. Тэгээ яг энэ хувцсан дээр одоо гарсан хээтэй бас ийм цэцэг байж болж байна. Аа мөн тааж гар. Энэ та бүхэн зургнууд харж байгаа ах тий. Ийм бас янз бүрийн л ингээд цэцэг гэхээр зөвхөн бас цэцэгтэй палаж ч юм уу цэцэгтэй цамц санаанд ч орж иж магадгүй а тийм биш янз бүрийн тийм поинт олж ямар нэгэн цэцэгний төрөл орсон л байвал тэр маань 2017 оны одоо фэшн тренд болж байгаа гэж бас ойлгож байна. Гэхдээ хүмүүс одоо та бүндээ жоохон байж зураг харуулна те. Гэхдээ хүмүүсийн одоо джинсний ингээ артлын керман нэгтлийн керман дээр нь том цэцэг байх ч юм уу эсвэл ийм жакет өмслөө гэхэд энэ дээр нь жоохон ишүү цэцэг жаах юм уу ишүү цэцэг гэхээр одоо тийм нөгөө тийм амар уулц муугалттай тийм дүнд яг таарсан. Тийм жоохон график маягийн ингэж одоо хяа уулзаар зурсан тийм тиймэрхүү цэцэг тий. Яг ийм одоо Джейсон өмнөөр яг ийм цэцэг ингээд яагаад айгу гоё харагдчих байхгүй яг гоё. Ялангуяа ийм том цэцэг. За та түүхэндээ өргөлдсөлөө өнөөдөр зураг олон зураг үзүүлэх хагаа зургуудаар гаргаа та бүхэн тайлбарлавч тий. Энэ яг миний нөгөө төрөөний хэлсэн одоо энэ гурван палацны загварыг нь харах юм бол яг намаг баг байхад манай эмээ өмсдөг гэсэн одоо яг палацыг яг дунтлын хар палац бол яг манай эмээ имэрхүү хэрнээ амир тийм одоо хар цагаан цэцэгтэй том палац өмсдөг гэсэн бохгүй яг одоо яг эмээхээ тэр палацыг 17 онд аваад өмсчмөр сэтгэл төрж байгаа надад бол тэр үедээ болохоор эмээ нь л өмсдөг юм шиг санагддаг уу аха тэгээ ер нь миний бодлоор фэшн гэдэг болохоор яг одоо тодорхой тийм заггүй аль болох тийм итгээд ч юм уу чөлөөт фэшнийг бол заавал одоо бит 2017 оны тренд фэшн гэдээ ярьж байгаа боловч яг одоо бит 2-ын ярсныг дагаж одоо хувцлах албагүй те хүн өөртөө байгаа өөртөө тохирсон аха амар янз бүрийн хувцнуудыг ингээд аль болох жоох стилэг харагдахаар зохицуулаад өмсөөд бас мөн шин одоо стил фэшн тренд гаргаж байна гэдэг чинь бас тэр хүн бас өөрийгөө илэрхийлж байгаа тий хувцлаараа өөрийгөө илэрхийлж байгаа илэрхийлэл юм болоо гэж бас би боддог. Аа мөн уу яна энэ биш. Аа мөн одоо цай ба цэцэгтэй палацнууд харуулсан бол аа мөн цэцэгтэй хипхоп стилэн дээр ч гэсэндээ мөн цэцэг оруулаад ингэж хийсэн байгаа. Бас ингэж хар бор өнгө ч юм уу цагаан өнгө ч юм уу ерөнхийдөө байнгын тренд өнгө гэдэг юм болоо гэж боддтой шүү дээ. Хүмүүсийн ихэнх одоо сонгож байгаа өнгө ч юм уу хэрэглэж байгаа өнгө нь хар өнгөтэй хувцсгүй хүн гэж өөрөөсөө байхгүй бор өнгөтэй ч хувцсгүй хүн байхгүй. Аа тэгээд одоо бас нэг юм хэлэхэд одоо нөгөө 17 оны тренд цэцэг одоо том том ирэм яраа цэцэгтэй хувцс модонд орж байгаа гэд хэлэн гут одоо жишээ нь жоохон рок туу ч юм уу тий авангард стилтэй хүмүүс ээж болж байна. Эсвэл амар тийм одоо модерн стилтэй хүмүүс ээж болж байна. Бас амар офис стилтэй хүмүүс ээж болж байна. Тийм хүмүүс бас амар юм ирэм яраа цэцэгтэй хувцс угаасаа надад энэ 17 оны тренд хамааралгүй байна гэж бас бодож магадгүй. Тийм биш одоо миний энэ харуулж байгаа зурган дээр ал офис стилийн хувцс байна, модерн стилийн хувцс байна, аму рок авангард стилийн хувцс байна, мөн хипхоп стилийн хувцс, аму ингийн палаж гэх мэтчлэн бүгдээрээ ямар нэгэн байдлаар цэцэгтэй поинт оруулсан ийм одоо
стилнүүд байгаа. Тэгэхээр одоо чи ингээл амар тийм рок мок стилтэй хүмүүс бас байж болно шүү дээ. Тийм хүмүүс маань надад хамаарлалгүй юм байна гэж бас битээ бодоорой. Хүн ерөө өөртөө цогцсон хופцаа өмсөхтэй илүү сэтгэл хангалуун байдсан болоо гэж боддог. Аа. Ой. Sorry. Тяг өрчн За тэгээ бас одоо тавилган тавилга одоо гэрийн орчинд одоо ямар өнгө бас байвал ямар одоо цогцолтой байд юм бол одоо энэ 2017 онд ямар өнгө бас тавилганы тал дээр ч юм уу гэрийн одоо өнгө обооны өнгө ч юм уу тэр талаар та бүхэндээ хэлж өгье. Тэгээ тавилга ерөнхийдөө байгалийн натурал өнгөнд тавилганд одоо тавилга одоо хүмүүс ер нь сонгохтой ер нь натурал өнгийг их сонгодог шүү дээ. Тийм болохоор натурал өнгийн өнгө нь илүү дулаахан уур амьсгал бүрдүүлж өгд юм болоо гэж боддтой. Тэгээд эсвэл юм цэнхэр ч юм уу жоохон хүүтэн өнгнүүд эдэж штэ. Тийм өнгнүүд мэдээж гэр орнд байхад ерөнхийдөө хүүтэн санагддаг штэ. Өнгнөөсөө шалтгаалаад. Тийм. А цэнхэр гэснээс одоо би бас тийм сонсчихсан байхгүй одоо ингээд гэрийн одоо обооны өнгнөөс шалтгаалж хүний сэтгэл санаагийн санааны байдал бас өөрчлөгдөж болдог аа гэж энэ одоо яаж вэ гэхээр жишээ нь ингээд гэрте оронгот гэрийн обоо амир тийм цасвлаа өнгөтэй байх юм бол одоо улаан өнгө хүний сэтгэлийг жоохон ингээд дүрлүүлж жоохон ингээд бас муудлаар ярих юм бол давчдуулах тийм нөлөөтэй аа харин саяны ярьсандээ 17 он тренд болж байгаа усан цэнхэр ч юм шиг тийм хүүхд ногоон өнгө гэсэн шүү дээ номин ногоон өнгө гэх мэтчлээ яг иймэрхүү өнгнүүд нь одоо цэнхэр өнгөн тэнгэрийг илтгдэг ногоон өнгө нь одоо өвс ногоо байгалыг илтгдэг гэдэгтэй адилхан байгальд байхад ам өнгө тэнгэр лөө харахаар нэх гой уужрал тайван болдог шүү дээ яг гэрийн обоо яг нэг хүүхд тэнгэрийг ингээд гой дурсалсан байл буур гой тийм яг тиймэрхүү одоо яг саяны 17 онд тренд болж байгаа өнгнүүдээс ч гэсэндээ одоо хүүхд одоо цэнхэр мөн шар өнгө маань бас тэг санаа тайвшруулад шар өнгө манаас их төвчэй нэмэгдүүлдэг өнгө учраас гэрээ обоо шар байхад бас айгүй зүгээр байдаг манай гэрээ обоо бол зүгээр нэмээд сонирхолч хэлэхэд шав шар өнгөтэй тийм тэгээд шар өнгө чи юу айгүй дулаахан уур амьсгалыг бүрдүүлж байдаг тийм дулаахан ирнэ бас амар тийм хевтэл баймааргүй тийм шар өнгө хараал хевтээд ахарч амар шар өнгө чи төвч нэмэгдүүлдэг өнгө юм чин тээ хинт гэрте ороо хевтэл баймааргүй санагдах тийм манай гэрийн морж гэсэндээ манай гэрт юу амар сахилахгүй байдаг би бас өнгнөөс олж магадгүй тийм тийм байна за юугаа гэс коммент уншчи за тийм Тим бат мөхтдөг хай үчимийн гэсэн байна. Исүжийн хай гинэ хай. Джессика Оремин доктор гинэ. Тэгээд та бүхэн бас тэ 17 оны тренд янз бүрийн зүйлийн тухай одоо нэмээд тэг асуух юм байвал асуугаад, ам хуваалцах юм байвал хуваалцаад, дали сэтгв байсан ч хамаагүй те янз бүрийн сонирхолтой комментууд бичцгээгээрээ. Тэгээд санал хүсэлтэд та бүхэн хэлээрэй. Аха. За тэгээд тандаа мань өргөжлүүлээд ярина. За тэгээд яг одоо тавилгын өнгнүүд дотроо одоо өнгнүүдийн талаар та бүхэндээ хэлж өгье. Тэгээд шүрэн ягаан өнгө нь болохоор баг зэргийн шаргалт уяатай байдаг. Тийм болохоор бас одоо шаргалт уяа нь болохоор бас айгүй гоё романтик ба чинэлэг байгаль болон тэр зүйлүүдийг ингээд одоо шингээж өгсөн тийм өнгө байдаг. Тэгээд өөрийн одоо та бүхэн одоо бас энэ сарл шүрэн ягаан өнгийг бас эргүүлээ. Бас гоё тохиромжтой байна. Тэгээд шар өнгө бас байж гэн. Ерөнхийдөө энэ шар өнгө болохоор ерөн ховцон дээрч тэр гэрдчэр тэр илүү гоё дулаан урагцгал. Одоо ингээ хандагийн маань өмсөн хамцан дээр бас шар өнгийн поинт орсон байна тий. Тий. Дулаан харагдаж байгаа сте. За асуулт нэг хүн юм асуусан байна. Солонгост оюутны шинэ жил болдгоо гинэ. Оюутны шинэ жил болдог оо. Ян зүрийн контент тийм үйлчлэг, парти маш тохиогддог байгаа. Сургуулийн одоо оюутны шинэ жил, Монгол оюутны гадаад оюутны шинэ жил гэж байна мөн. Солонгост оюутны албаны шинэ жил мөн солонгост явдаг одоо сүм цуглааныхны шинэ жил гэх мэтчлэн маш олон шинэ жил байгаа тийм.
За. За тэгээд сарал өнгөний талаар хэлж өгье. Тэгээд одоо энэ өнгө нь болохоор зөвхөн тавилгын гэлтгүй бас загварын чиг хандлагыг илэрхийлж байдаг. Тийм өнгө. Тэгээд хамгийн оновчтой бас одоо тавилганы хувьд болохоор оновчтой сонголт юм болоо. За тэгээд натурал өнгө гэж хэлчихсэн шүү дээ. Тийм натурал өнгө болохоор угаасаа одоо байгалийн жинхэнэ одоо оригинал зүйлийг хилтгэж байдаг. Энэ өнгө юм байна. Тэгээд далайн гүн хөх өнгө гэж байна. Энэ нь болохоор одоо далайн эрэг дээр байгаа мэт тийм гоё тайвшралыг авах юм уу тийм мэдрэмжийг өгдөг. Гэртээ хэлжтэй гоё. Амар тайван мэдрэх хаа. Өнгөснээс одоо жишээ нь бит өрийн хойно одоо манаа нэвтрүүлэгчэн бьюти лайв шүү дээ. Тэгэхээр ягаан өнгө ол ерөнхийдөө амар тийм эмэгтэйлэг амар тийм бьюти гэлтгсэн өнгө шүү дээ. Яг ингээ өнгөөр бас янз бүрийн одоо өөрийнхөө ааш цаан ч юм уу те ямар нэгэн одоо мессежийг бас ингээд хүмүүст хүргэж болно. Аа тэгээд сая шинэ жил гэснээс одоо манаа одоо www.mdion MDN зураас radio.com гээд манай сайт байгаа. Тэгээ манай сайтн дээр шинэ жилийн янз бүрийн үйлчлэгүүдийн одоо зар тавигдсан байгаа. Тэгээд солонгос дэйдэх хүмүүс манай сонирхоорой. За. Тэгээ нөө үсний үед бас тренд өнгөнүүд 2016-17 онд ерөнхийдөө айгүй өргөн дэлгэр гарч байгаа тийм өнгөнүүдийн талаар би та бүхэнээс мэдж байгаа юм одоо уусан юм шиг ингээ харагддаг дээрээсээ доошо ингээ уусан юм шиг одоо миний ус болохоор яг ингээ доотал нь яг юм шар байгаа. Гэхдээ яг тийм гоё уусан биш. Би бол нэг тийм өнгөтэй болгоё гэж бодож байсан байхгүй юу? Яг нөгөө нэг ингээ угаасаа нөгөө угийн ус нь хар ус гараад ирсэн юм шиг хэрнээ. А бас яг үгүй чим яг ингээ нөгөө заглагтаагүй ингээ нэг амар гоё уусан өнгөнүүд байгаадсэн тийм тэр өнгөнүүд манаас 17 оны тренд болох гээд л фэйсбүүкээр яваад исэн юм байна. Айгүй гоё харагдчихжээ. Яг тийм юм уусцсан юм шиг харагддаг. Тэгээд нөгөө нэг одоо миний хувьд гэхээр нөгөө нэг тод одоо шаар марч юм уу? Тимөр хүн гэрээсээ цогтгох байхгүй юу? Яг миний ярсанд. Тэгээд би болохоор ингээд шараар будыг гэсэн чи юусоо цогтгох болохоор айгүй онцгой харагддаг болохоор ингээд доотлоо шарлуулж чинь гэж хийж үзсэн. Тэгээд доотлоо шарлуулвал арай өөр харагдах юм болоо гэж бодоод. Тийм тэгээд тэгээд бас нөгөө одоо үргэлжлүүлээ ярин дээр эхлээд юугаа гэс комент уншчих. Солон юу нэ? Айсмахын шинэ жил хэр болдөг юм болоо октоо хэр том цар хүрээтэй болдөг вэ гинэ би яг орж үзээг болох хандаа маань та бүхэн мэдээл хүргэсэн бас орж үзээгүй лтэй тэгтээ нөгөө өмнө жилээс ерөнхийдөө одоо шинэ жил одоо хүмүүс орж эхэлсэн мөлөө одоо илүү өргөн тэмдэглэж эхлэх байхаа гэж бодож байна энэ жилээс ерөнхийдөө шинэ жилүүд өмнө жилийг бодвол энэ жил айгүй одоо шинэ жилийн тийм үйл ажиллагаанууд айгүй бэлээ манай эмдорадо дээр ч гэсэн радиогийн сайтн дээр ч гэсэн байгаа гэд түрүн хэлсэн урангаа маань тэгээд та нар орч одоо сонирхоорой. Тэгээд би яг орч үзээгүй ч гэсэн ингээд зураг мураг харахад тэгээд фэйсбүүкээс амар мэдээлэл авдığım юм чи бичлэг ч юм уу зураг мураг ингээд харахад бол нилээн бас том цар үрэтэй болтой юм шүгэлээ. Тэгээд яг л ингээд амар гоё том үдшилэгт орох гэж байгаа юм шиг ингээд огцолоочд байна. Айгуу гоё даашин зөмсөд гой гоон төмсөд орсон байдаг. Тэрийг харах юм бол бас нэлээд том цар үедээ болตก гэж бас мэдээл бас багхан мэдээл авч болох байх тий. Аа тэгээд Исүжийн гинэ. Намхан бор царайтай хүн ямар өнгийн хувц цохих вэ? Хилээд өгөөч гинэ. Яг мэрэгчлийн үндний нүдээр үгүй нүдээр амин мэрэгчлийн үн юм шиг ярихч шүү дээ. Мэрэгчлийн үн биш учраас яг ингээд тодорхой мэдээл биш ээж магадгүй. Аа гэхдээ одоо надад бас тийм намхан бор найз байдаг гэхгүй. Тэгээд яг тийм хүн ингээл зарим хүмүүс чинь тэгдэж шүү дээ. Би амар бор царайтай юм чин дээ. Одоо махлаг хүн бах юм бол би бүрдүү юм чин дээ. Байрын юм өмсгөө чи юм уу? Би бор царайтай юм чин дээ. Амар тийм тод өнгийн юм хүм надад зохих байх гэж боддог шүү дээ. Миний бодлоор бол эсэргээрээ одоо махлагдуу байх тусмаа ингээд жоохон бариу хувц өнөр өмсөөд одоо яг ингээд одоо бие ингэж барьсан хувцсаа тэгээд бор царайтай одоо намхан ингээ өөрийгөө голохгүйгээр
аль болох тод өнгийн хувц өмсөх юм бол илүү гоё харагддаг юм шиг санагддаг. Тэр цамаа цагаан өнгийн одоо хувцас өмсөх юм бол бас илүү гоё харагддаг юм шиг санагддаг. Аа, харин миний бодлоор бол бор царайтай бол бор хувцас өмсөхөөс айлах зайлсхийх хэрэгтэй. Аа, тэгэл уусаа л нэлэхүүдээ ингээд нэг бамруу шиг бор юм болж шээ. Бамруу шиг. Тэгээд бас түрүүн ярьжсэн шүү дээ. Номин ногоонг одоо тренд болж байгаа шүү дээ. Бор хөрслөг бор нартай хүмүүс илүү айгуу гоё чамин тийм гоё харагддаг. Аа, тэгээд хэрвээ өндөр харагт хэрвээ намхан хүмүүс маань өндөр харагтыг хүсэж байгаа юм бол одоо 16 ондас тренд болж байсан дүүжин өмднүүд байдаг шүү дээ. Дүүжин өмд бас мөн 17 онд тренд болж байгаа. Гэхдээ одоо дүүжин өмднүүд маань ихчлэн материал нь айгуу тийм гулцсан материалтай байдаг. 17 оны дүүжин өмднүүд маань а джинс материалтай ирнэ дүүжин маягийн. Аа, тэгээд доотлоос нь ингээд өөрөө хайчилсан юм шиг те ингээд урлаггүй өөрөө хайчилсан юм шиг тиймэрхүү одоо дүүжин өмднүүд модонд орж байгаа. Би та бүхэнд зурагнаас одоо сонирхуулъя. За, айтаарай. За, зураг гартал бас өөр юм ярьчих. Нөгөө хүсний талаар ярьчихсан шүү дээ. Аа, тийм. Аа, энэ зурган дээрээс гээс харуулчих. Одоо энэ зурган дээрээс харж байгаачлаа 17 оны тренд маань янз бүрийн бас дүүжин өмднүүд, амн тарпези өмнүүд бас дахиад одоо тренд болж байгаа. Тэгээд бид нэр ингээл баг ахта одоо жишээ нөгөө нэг өмднүүд маань ингээд уртдах юм бол ойдлтон зочвол доороос ингээд хэмжээгийн тааруулаад ойлдог гэсэн шүү дээ. А одоо 17 онд бол тгийг шаардлага байхгүй, өмдсөн томцсон ч бай, уртдсан ч бай. Хэрвээ уртдах юм бол ингээд зурган дээрээс харж байгаа шиг та бүхэн ингээд нухлаад өмсчихин тий. Аа, хэрвээ богиндоо тах юм бол өөртөө ингээд одоо энэ хамгийн сүүлийн дөрөвт зургийн дээрээс харж байгаа шиг ингээд ямар нэгэн хэлбэрт оруулаад жишээ нь одоо ингээд нөгөө нэг ийм гурлжин доошоо орсон гурлжин дүрсээд тийш тэрэн шиг цайчилж болно. Аа, эсвэл ингээд ян зүрийн дөрвөлжин одоо хэлбэр хайчилж болно. Аа, гурлжин биш одоо зигзаг гэдэг нь шүү дээ тий. Одоо өөрийнхөө өмнөх зүйл ингээд яндалчих болох нь стаалч бодолж хадгалж болохгүй тий. Аа, тэгээд цэн ч юм уу. Тий. Тиймэрхүү өмнө тий тэгж болох юм байна. Ийм санаа батал. Аа, тэгээд амуу бас нэг энэ ол яг Солонгосоос одоо судалсан мэдээлэл одоо амуу 17 оны одоо фэшн трендер одоо бас деним стайл гэж яддаг шүү дээ. Одоо энэ зургаас харж байгаачлан харж байгаа шиг иймэрхүү стилүүд ч ер нь деним стайл гэж ярддаг шүү дээ. Иймэрхүү стилтэй энэ маань бас одоо янз бүрийн одоо джинс якны хажууд ингээд үдээс шиг юм хийцэн байгаа шлэг. Энийг бол хинч өөрөө гэртээ одоо гараараа хийж чадхаар юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр мөн ихний зурган дээр байгаа шиг одоо джинсийнхаа артал ингээд лов ми гэд бичсэн байгаа. Энийг ч гэсэн өөртөө ингээд урлаггүй зүгээр л нэг хүмсний лакар гэсэн джинсэн дээр ингээд ямар нэгэн үсгэ ингээд тод биш зүгээр ингээд нэг уусгасан маягаар биэрээр одоо нэг монгол төгсгөхөд ингээд нэг уусгаж бичдэг яг тэр шиг нэг тиймэрхүү маягаар ингээд бичээд яг им хендмейд тувцнууд гэсэндэ деним стайлд орох учраас мөн та бүхэн өөртөө одоо гарын доор тийм амархан материалаар өмдөө ингээд уртдах юм бол нуулчих жол нэсвэл урлаггүй хайчилсан ч хамаагүй одоо өөртөөхөө чөлөөт сэтгэх одоо сэтгэхээр сэтгэхэд яг тиймэрхүү хувцнууд хийгээд өмсөх юм бол бас 17 оны тренд одоо өөрийнхөө сэтгэлийг одоо бүрдүүлж хөдлөх юм байна тийм. За, очгүй dream guy гинэ өндөр бор хүн юу өмсөх үү эрэгтэй хүн гинэ өндөр хүмүүс чи юу ч өмссөн гоё харагддаг шүү дээ. Ер нь дээл өндөр хүмүүс чинь бол тэгээд бүр амар тархан өндөр бишэл л бол одоо тийм турхаан өндөр хүмүүс чинь бол ер нь тэгээд бодэл гэсэн үг шүү дээ баг л тий. Тэгэхээр юу ч тогсон тохох гэж ярьдаг байхгүй юу? Юу ч тогсон баг амар гоё харагдах аа. Исүүж энэ баярлаа гинэ. Дараа ингээд ямархуу биетэй те ямархуу царайт нүрийн өнгө нь ямархуу одоо арьсны өнгөтэй хүмүүс одоо биеийн янз бүрийн хэлбэр тохируулад яаж хувцлах уу гэх мэтчлээ одоо хувцлалттай холбоотой янз бүрийн мэдээллүүдийг бас та бүхэндээ судлаад хөргөх болно. Гэрлээ гэрэлцэг баярлаа гинэ. Нэргүй амар хүн бүрт өөр өөр ингэсэн үзэсгэлэнтэй дүр төрх байдаг шүү. Өөрсдөө давтагдшгүй гэдгээ санал зэг зэг гинэ. Яг тэг. Стагайлээ. Тэгээд ямар ч биетэйсэн те
одоо ямар ч арсны үгтээс ямар ч царайтай байсан тэр царайчаа хитэж давтагдшгүй учраас одоо яг ингээд өөртөөхөө одоо жишээ нь ингээд яг амар хөөхөн одоо сүүлийн үед амар ингээд давхраатай нүднүүд модонд орсон ингээд би давхраа ялгын мэлгэн ингээд явж байхын оронд эсэргээр эдэ давхраатай нүдээ илүү одоо давхраагүй нүдээ те илүү ингээд амар урт олгоод ч юм яг ингээд тэр өөрт байгаа одоо зүйлээ илүү онцлоод ингээд будаад ч юм будгаар ч юм уу одоо сүүлийн үед бол будаг мейкап болон одоо фэшн гэх мэтчлэн янз бүрийн аргаар бас өөрийгөө илэрхийлж болох учраас тэр тал дээр өөрөө би тийм би ийм гэж хизээж битгий санаа зовж байгаарэ. Агаса бурхнаас одоо бурхан бүтээсэн хамгийн цор ганц бүтээл та бүхэн болохоор одоо өөрийгөө голох ерөөсөө хэрэггүй яг өөр шиг ч одоо ижилхэн хүмүүс ерөөсөө байхгүй. Аха. Одоо ата хандаа гэд миний намаг одоо дээрээс ерөөсө бүтээл ахгүй гэж бодохоор айгүй гоё үнцэнтэй ганцаархнаа гэж бодохоор гоё үнцэнтэй санагддээ шүү. Ахаа. Тэгээд ямар хувц ерөнхөн хүн өөр үйдэг гээл бит хоёр ер нь байн гардаа шүү. Хүн хүний онцлог өөр гэж ярьдаг учраас хүн яг өөртөө тохирсон одоо бүтээгдэхүүнийг авч хэрэглэх өөрийнхөө одоо сул талыг нуух зорилгоор янз бүрийн одоо мейкап чи хэрэглэх ч юм уу өмсөх хувцаа ч гэсэн одоо надад ийм хувц одоо цох юм өмсөх юм бол ингэдэг гэдээ өөрөө мэддэг юм чи. Ахаа. Тэрийг зөв сонгож хэрэглэх юм бол хинээс ч илүү гоё харагдана. Та бүхэндээ ингэж зөвлөмөр яана. Ахаа. Аа тэгээд эхтэй хүмүүс манаас одоо жишээ нь ингээл мейкап бас амар хийж болохгүй штэ. Тодорхой хэмжээгээр л яг уу салонсд бол угаасаа эмхтэйч гэсэн мейкап амар хөвчтэй учраас бас крем дүрхдэг залуучууд байдаг, маскара эргэлдэг залуучууд байдаг. Хөмсгөө зурдаг, хөмсгөө шивүүлсэн залуучууд маш их байдаг. Аа тэгээд тэрийг бол хинт юу ч гэж хэлдэггүй. Тэр бол биний бодлоор ч гэсэн яг уу крем хэрэглэх нь Монголын нөхцөлд бол арай бас ё хүүхэн шиг мөхөн шиг гэж бас хэлж магадгүй а гэхдээ одоо хүмсэг гэх мэтчлээ одоо хүн үсэн янзлтагтай айлах хүмсэг чинь гэсэндээ үснээ л нэг төрөл шүү дээ. Тийм учраас би бол хүмсгөө янзлах амуу хүмсгөө шивүүл үсээ бодож байгаатай айлах нь штэ хүмсгөө шивлэх цаг. Тийм учраас одоо жишээ нь ингээд ийм унжуу хүмсэгтэй залуучууд байхаар ч хүмсгөө ингээд янзлж манзлаад жоохон унжуу хэсгийг ингээд янзлчихар чинь таал юм шиг тайрцсан юм шиг болчихдог аахгүй эхтэн хүмүүсээ. Тэгэхээр тэрийга ингээд үргэлжлүүлээд ингээд харандаагаар зурх ч юм уу эсвэл ингээд яг үргэлжлүүлээд ингээд шивүүлж болно гэж би боддог байхгүй. Тэгэхгүй болохоор эмэгтэй хүмүүс хөмсгөө засч болдог ийм цаанаасаа одоо ийм унжуу хөмсгтэй төрчихсэн эрэгтэй хүн бахаар ч одоо яах ч аргагүй. Тэгэхээр бас амар тийм өрөвдөлтэй байгаа зүгтэй. Тэгэхээр Монгол одоо жишээ нь хүмүүс үзэж байгаа юм бол залуучууд маань тийм хөмсгөө ингээд яг харандаагаар зурсан ч юм уу эсвэл шивүүлсэн залуучууд таарахаар охтууд маань битгий одоо хүүхэн шиг ч юм уу ийм тийм гэж хэлж байгаа. Тэгээ охтууд маань тгийж хэлдгээс болоод ихтэй хүмүүс манаас хэдийгээр одоо өөрийнхөө өвөг засмаар байдаг ч гэсэндээ ичээд те бас охтууд тэгчих ингээд хэлчих болоо тэгчих болоо те хүүхэн шиг гих болоо гэд бас чаддгүй болоо гэж би боддог. Тийм учраас охтууд маань тгсэндээ бас залуучуудыгаа ойлгоод аль болох ингээд ааха зөвлөгөө өгөөд те бас надаас одоо эргэжтэй найзууд маш их асуудаг байхгүй нүүрэн дээр юм гараад байна яах вэ одоо үсээ яаж тасвалгуул зүгээр ал хүмсэг ийм хэлбэртэй хүмсгөө яаж тасвал гоё харагдах бол гиснээ а бас би ингээд засаад өгье гэдэг юм ут битээ хтерхиас амар юм хүүхэн шиг болох цаарай тэгэхээр ч огт тараа шоолн молн гэл бас тиймэрхүү юм амар хийрдэг байхгүй тийштэй. Нэг хүүхэн шиг гэл хүмүүс нэг хүүхэн шиг болчихно гэл тэгдэж штэ. Ерөнхийдөө өөрийнхөө өөсөө дараад жоохон цэвэрхэн янзалчихад. Өөрхөн хүмсгөө ч юм уу үзүүрээ ч юм уу тэгэх өөрхөн цэвэрхэн жижигхэн хэсэгт нь янзалчихад болвол нэг мэддэхгүй. Ахаа. Хүмсэг засахаас гадна тэгээл бас одоо ингээд хүмс мөрөө хусаа янзлах ч юм. Ер нь одоо эргэжтэйчүүдээ бас амир явах хэрэггүй бах тий. Гэтэ нөгөө Монгол гэлтгүй юу хаасаа гоо эргэжтэй хүмүүс бас маникюр ингээ ордог гэж сонсчээсэн. Тий. Орж байгаа хүмүүс ч гэсэн байдаг. А одоо тод өнгөөр бодохгүй ч гэсэн арьсаа одоо арьсаа биш хумсаа ингээ гоё цэвэрхэн янзлан гута өнгөгүй лакаар ингээ бодтой. Айгүй гоё цэвэрхэн харагддаг шүү дээ. А тэгээд солонгос залуучууд бол тий бараг наднадаас илүү ингээ амар цэвэрч тэгээд яг ингээд баян уралын бодгтой одоо өвлөө үйлрэл эрэгтэй хүмүүсийн мань урал маш хатдаг шүү дээ. Тэгэхээр одоо Монгол залуучууд маань тэгээд амар хатцсан уралтай л яваад идэв штэ.
Тэгэл одоо жишээ надгийн наацхан тийм хатцсан амир юм уруул нь ингээ хатцсан мах юм бол амир өвдцэн юм шиг харагддаг. Тэгэл найз охинтойгоо уулзаад хацар дээр нэг гэл үнсэн ч амир хатуу зүгээр хатгаж байгаа юм шиг сахлан чатгаал хатцсан уруул нь чатгаал тэгэхэр ч юм бас амир муухай штэ. Тэгэхэр солиос залуучууд бол байнга ингээ уруул өнгөлөгчтэй явдаг тий. Байнга ингээл ер нь нэг цаг тутамдаа ингээл уруулаа өнгөлөөл тэрийг ол хийн ч юу ч гэж хэлдэггүй. Тэгэхээр Монгол залуучууд маань ч гэсэн өөртөндөө илүү анхаарат тий тийм улам гоё болоосай. Тэгээд аа нэр нэмж хэлэхэд манай нэвтрүүлгийг таалагт юм бол та бүхэн бас шеэр хийгээрэй. Тэгээд комент уншаад тэгээд хэдүүлээ. Аа нэг дуу сонсоод дахиад нэвтрүүлэгтээ үргэлжлүүлээ. За эхлээ комент уншиж. Балчар а цогто цогт гинэ дунд зэргийн өндөртэй махлаг шар ангар хүнд яах вэ гинэ төрөний нөгөө нэг хуцлалтын талаар ярьжсэн ч асуус юм шиг энэ аа ер нь бол шар хүмүүс тий ер нь бол нөгөө шар хүмүүс ямар ч бас нөгөө нэг ямар ч өнгө гой цогтог шар хүмүүс фэшн мэшнд бол ангар манор бол нэг хамаагүй миний бодлоор а би арай ер нь аль тийм фэшн тал руугаа ч мэйкап тал руугаа сонирхол айгүй өндөртэй болохоор ер нь уншижсэн байхгүй. Анигор хүмүүст ямар малгай цогтыг би амар сайн мэднэ гэхгүй. Анигор одоо тийм бөөрхий царайтай хүмүүс нэг сүүлийн үед амар модонд ороод байгаа штеп. Дээд талаараа юм бөөрхий яг ямар малгай гэдгийг сандгүй. Ингээд нэг юм том хүрээтэй малгай айгүй цогтой. Тэгээд шар одоо арьстай хүмүүст бол миний төрөний хэлсэн шиг мөн тод өнгө хувц маш их цогтой. Тэр тусмаа шар хүмүүст бол улаан өнгө маш гоё цогтой байгаа. Аа тэгээд Балжир жанцсан яг зөв гинэ. Очгоо Dream God өрөвдөлтэй юм аа. Унцсан өмсөхтэй хүмүүс гинэ. Ер нь би жишээ болгож унцсан гэж ярьсан байгаа тий. Ер нь унцсан ч биш ингээд амар ингээд нэлээхүүдэ барыг өдрөөгөө орох цаам шиг ингээд тарцсан. Зэрлэг нь урахч мурахчсан. Тим хүмсэхтэй хүмүүс ч гэсэн эргэтэй хүмүүс маш их байдаг үү тий. Tom Jerry hello гинэ. За бүгдээрээ тэгвэл нэг дуу сонсоод тэгээд нэвтрүүлгээ үргэлжлүүлээ. Одоо 50 дуу маань Окаман одоо хилцтэйгээ хамтран бүтээсэн уул гэдэг одоо уран бүтээлийг та бүхэндээ хүргье. За дууга сонсоод ирлээ. За бидээр ингээ сая дууга бас ингээ сонсоод Окагийн дууг сонсон. Айгуу гоё олон өнгө ингээд гарч ин тэгээд энэ өнгнүүдийг харахад надад ингэж бодогдлоо л даа. Хүний дотор зан төлөвч гэсэн хүний ата зан төлөвч гэсэн олон өнгөөр илэрхийлэгдчихэдэг. Өнгөнүүд ч гэсэн хүний зан төлөвч гэсэн илэрхийлчихэд юм байна. Тэгээд тийм болохоор хүн болгоо өөр өөр зан чанартай байдаг бол ч гэсэн одоо өнгөөр ч гэсэн тодорхойлж алдаа. Хүний дотор одоо юу бодогдчихээн одоо хүний мөрөөдөл ч гэсэн олон өнгөтэй одоо гой сайхан зүйлүүд хүний дотор гэ хүний тархинд ингээд одоо янз бүрийн тийм зураг өгдөг та. Илэрхийлэгт. Аа надад жишээ нь уур гэл тэгэн гутцсан. Та нарт ямар өнгө төсөөлөгдөж вэ? Улаан өнгө бай. Аа яг зөв. Уур гэл тэгэхээр улаан өнгө ингээл амар уужим сэтгэл гэл тэгэн гут цэнхэр тийм амар гоё тэнгэрийн өнгө ч юм уу те. Ирч хүч гэл тэгэн гут. Одоо тийм амар ирч хүчтэй тийм одоо ааш цангаа илэрхийлээ гэх юм бол амар төрөний ярсэн шиг амар шав шар өнгө ч юм уу те. Яг түүнтэй адилхан одоо ата улаан өнгө гэвэл бас уур гоо одоо романтик талдаа ч юм уу улаан сарнай тийм яг тийм одоо янз бүрийн ааш харантай хүмүүс байдаг шиг одоо өнөөдрийн маань нэвтрүүлэг ерөөхдөө өндөрлөх төхөж байна. Тэгээд өнөөдрийн одоо дотоод гоо сайхан одоо гоо сайхны ха одоо булангаар та бүхэндээ хүргэх мессеж маань одоо тийм дотроо ингээд айгуу гой гой өнгөнүүдийг дотроо илүү олон болохоорэ тий дотроо байгаа өнгөнүүдийг одоо айгуу тийм сайн тал руу цэнхэр өнгө шар өнгө улаан өнгийг одоо саяны хэлснээр зөвхөн уур биш одоо романтик байдал өнгөлөг байлгаарэ гой цагаан одоо шар өнөөдрийн хэлээ одоо өнөөдрийн одоо 2007 онд одоо гарах тренд өнг болох энэ өнгөөр ч гэсэн чимсэн ч болно. Тийм болохоор. За тийм байна. Тэгэд орхон мөнхтөр ямар учиртай нэвтрүүлэг вэ гинэ. А манай нэвтрүүлэг маань одоо анх удаа үдчих хүмүүс байж магадгүй те 7 оног алганы 5 дахь өдөр орой 8 цагаас үчи 8 цагаас эхэлдэг. Одоо beauty live байгаа. Тэгээ энэ маань болохоор одоо гадаад гоо зөвслөн ба дотоод гоо зөвслөнгийн талаар та бүхэндээ
яавал илүү үдсгэлэнтэй, яавал илүү одоо бусдын нүдийг татсан залуу болон бүсгүй болох вэ? А мөн дотроосоо яавал илүү зүвт хүн байж илүү одоо тийм одоо сайн хүн болох вэ гэх мэдтлэн янз бүрийн мэдээллүүдийг та бүхэндээ хүргэдэг юм нэвтрүүлэг байгаа. Оги зула өнгөний тухай юм уу гинэ. А өнөөдрийн нэвтрүүлэг маань ер нь зөвхөн өнгөний тухай биш одоо 2017 оны мейкап болон одоо фэшн ном 2017 онд тренд болох өнгө ба одоо 17 онд мөн одоо ямар хүмүүс юу лээ дотроосоо дотроо илүү олон гэгээлэг гоё өнгийг агуулсан тийм одоо хүмүүс байгаарэ гэх мэтчлээ одоо гадаад болон дотоод гоцлингийн талаа тав хүнтэйгээ одоо хуваалцаж ярилцсан байгаа. За тэгээ нэвтрүүлгийн маань цаг өндөрлөж байна. Тэгээд эх 7 оны юу ачи одоо 38 хүн үзэж байна. Эх 7 оногт яг одоо үзэж байгаа хүмүүстээс маань бас ямар хуу сэдвээр одоо мэдээлэл авахыг хүсэж байна. Ямар сэдв эх 7 оногт ярих юм бол одоо илүү одоо сонирхолтой байх үе гэх мэт чинь санал хүсэлтэй бас одоо илгээгээрээ одоо яг 5 минутын хугацаа өгье аа амир сүртүүлж байгаа юм шиг асуулт нь тариллая гэх 5 минутын дотор одоо эх 7 өнөгт ямар сэдвэр бит хоёрыг яриулмаар байна ямар мэдээлэл авмаар байна бит хоёр бол мэдээлэл цуглуулахдаа солонгос сайт ч судал ухан гадаад сайт ухан ном уу Монголынхаа сайтуудыг ухаан тэгэл янз бүрийн мэдээлэлүүд олоод аллах сонирхолтой үнэн зөв гэсэн мэдээллүүдийг хайлтгаа та бүхэндээ хүргэдэг байгаа. Инхтэн Баттулаа солонгост амьдардаг өг гинэ тийм ээ. Манай вебсайт маань одоо цахим хаяг маань www.mdonradio.com гэсэн хаяг байгаа. Тэгээд та бүхэн Mongolian Diaspora-с Facebook хаяг руу ороод манай зөвлөлийг одоо байнга үзхийг хүсэх юм бол Facebook хаяг руу одоо найзын хүсэлт явуулаад тэгээд 7 хоног болгоны 5 дахь өдөр beauty live болон өөр янз бүрийн нэвтрүүлгүүдийн маань хүлээн авч үзэх боломжтой. Орхон мөнхтөр солонгост байгаа юм уу гинэ. Анхаа солонгост байна. Инхтэн Баттулаа сөүлд байдаг уу гинэ. Тийм ээ. Сөүлд ч байдаг, сунгаанд ч байдаг. Тэгээд янз бүрийн эн тэнд байдаг аа гэж. За, юу? Эх 7 өнөгт ямар мэдээлэл авмаар байна гэдгээ бичээрэй манайха. Санал хүсэлтээ явуулаарэ. Тэгэд одоо гадаад гоо үзэсгэлэн ба дотоод гоо үзэсгэлэнтэй холбоотой нэвтрүүлэг оловч мөн өөр янз бүрийн одоо чинь Монголоос үзэж байгаа хүмүүс маань мэдээлэл авахыг хүсэж байгаа. Ахаа сургууль солонгостой холбоотой ч юм уу мэдээлэл авахыг хүсэх юм бол бит хоёроос эх 7 өнгийнхөө beauty live-ийнхаа дундуур нь бас та бүхэнд хэрэгтэй мэдээллүүдийг цаа мэрсээр оруулаад яриад одоо судалж өгөх ёо. Мэдээлэл хүргэнэ. За ер нь аль тэгэ эх 7 өнөрт өөртөө мэдээл гойго мэдээл олоод ирлгий цагаан байлаа. Одоо хин байдлаар бол эх 7 өнөрт юуны тухай мэдээл авмаар байна гэдгийг бицэн хүм байхгүй байна. А тэгэд нэмж хэлэхэд бас зөвхөн эмэгтэй хүмүүс биш эхтэй хүмүүс маань ч гэсэн янз бүрийн одоо өөрсөндөө хэрэгтэй тий гоосхонтой холбоотой ч юм уу эсвэл зөвхөн одоо дотоод гоо сайхнаа сайхантай холбоотой янз бүрийн гой сэдвүүдийн тухай яриулмаар байл бас тэр байд болно. Ягаад гэвэл манай нэвтрүүлэг маань гадаад гоо сайхан ба дотоод гоо сайхан гэсэн тийм хоёр тал руу явсан нэвтрүүлэг байгаа учраас бас өөртөө тулгарч байгаа асуудал ч юм уу нөгөө одоо солонгосоор амьдарч байгаа одоо дөнгөж хурж ирээд амьдарч байгаа хүмүүст одоо янз бүрийн одоо харшил ч юм уу янз бүрийн тийм асуудал тулгардаг шүү дээ. Тэр зүйлийг яаж тавна? Тийм талаар мэдээл бас өгч болж байна. Тэгэхээр бас юм хашилтаа одоо энэ солонгос ирээд хашилтаа болсон дээ тэндээсээ одоо гарах тийм арга замыг бас мэднэ өөрөө тэр зүйлийг мэдсэн болохоор мэдээж авч байсан болохоор тэгээ ерөнхийдөө бид хоёр яг өөрсдийнхөө одоо мэдлэг дээр юм уу тэгээ бас одоо солонгос дах одоо хай одоо солонгос дах нөгөө сайтаас мэдээллийг та бүхэндээ хүргэж агаад За Инхтэн Баттулаа маань Сөүлд амьдрахад өртөг өндөрөө суралцахад хэрвээ ийм зүйлийн талаар мэдээл өгөөч би солонгос байдаг юм аа Сөүл сурах сонирхолтой гинэ. А далай дэги мэрэгжлийн талаар мэдээл цуглуулаад солонгос залуучууд ямар мэрэгжлийг
сонгож сурч байна. Пүрүв дээр жинг солон сайн уу гинэ сайн уу. За тэгэхээр мэрэгжлийн талаар мэдээлэл цуглууллаа. Солон солоочдод ямар мэрэгжлийг сонгож сурч байна гэсэн байна. Тэгвэл эрт 7 өнөртөө бас одоо гоо сахныхаа талаар ч гэсэн та бүхэндээ гоё мэдээлэл хүргэн. А тэгээд одоо дундуур нь бас далайдэгийн асуусан мэдээллийг бас та бүхэндээ хүргэе те. Солоос энэ маш одоо зөв асуулт асуусан байна. Аха, тийм байна гэхгүй. Тэгээ сарангаа сарангаа цагаан цанцтай охин яасан хөөрхөн инээдэг юм бэ? Сонирхолтой олон мэдээлэл хүргээрээ. Амжилт огтоо гинэ баярлаа. Гэхгүй. Аа. Тэргэл итгэл солонгосын нэрээ улс төр юу болоод байна? За манай хэтрүүлэг бол улс төр мөс төр ярихгүй. Тэр талаар жоохон мэдлэг хомсаага шүү. Чиврээ бороо хашлаа яаж имчилсэн бэ? Гинэ одоо гэс яриа тэгээд нэвтрүүлээ өндөрлөх юм уу? За би харшлаа болохоро ерөнхийдөө тоосны одоо харшил одоо үүсгэн хөцөл нь болохоро маш олон зүйлээс одоо үүсдэм мэлээ. Тоос гэх юм хөцөлн тэгээд бас янз бүрийн үнэртэй ус мэс ч юм уу янз бүрийн. Миний болохоро тоосны харшил хийсэн. Тэгээд тоосны харшлыг ихтэй ямар ч хийсэн харшлыг харшил болохоро яг бүрэн дарагддгүй байлээ. Курс яг одоо сар одоо 2 сар ч юм уу турши одоо яг имчилгээ хийх гэж тэгж юусан итгэжсэн. Одоо тэгтээ ингээд хаяа хаяа ингээд сэтэрдэг. Харшил болохоор бас юм улирлын чанартай байт юм лээ. Тэгээ улирал бүр улирал нь яг болоод ирэхээрээ ингээд харшил хөдлөд эхэлдэг. Тэгээд яг тухайн одоо харшлын талаар тийм яг тусгаа тийм нарийн мэрэгжлийн эмчэд эмнэлэгт хандвал зүгээр юм билэ. Тэгээд солонгосын эмнэлэг одоо ашлын яг тийм тусгаа нарийн мэрэгжлийн одоо эмнэлэгт би одоо хандаад тэгээд сарын турш эмчилгээ хийлгэсэн. Тэгээд тууштай эмчилгээ хийх юм бол одоо идэх тийм бүрэн боломжтой юм билэ. Тэгээд та бүхэн ч гэсэн одоо ашлын янз бүрийн ашльтай агаал бол одоо ашлаа эртгэн дээр нь дарж авал хамгийн чухал юм байлээ шүү гэдэг та бүхэндээ зөвлөж байна. Өөрийнхөө мэдлэгээ үнсэндэр. Аа тэгээ сайн нэрэ мартчихсан. Өнгөрөө явчихсан байх. Ингэтэн Батлуу маань асуусан шүү дээ нүг. Сөүлд амьдрахад өртөг өндөрөө суралцахад хэрэг ийм зөвлийн талаар мэдээлэл өгөөч. Би солонгос байдаг маа Сөүлд сурах сонирхолтой гэд. Аа Сөүлд амьдрахад бол өртөг ер нь бол яг бүр амир хөдөө газартай харьцуулахад бол жоохон өндөр. Гэхдээ ер нь бол ойролцоо тийм амар илүү амар өртөгтэй гэсэн юм баггүй. А гэхдээ яг хоол хүнсний тал дээр бол бараг л адилхан. Гэхдээ байрны тал дээр бол жоохон тааруухан байранд амьдрах юм бол сахын ороолуудтайгаа адилхан үнэтэй. А гэхдээ арай гайгүй цэвэрхэн байранд амьдрий те 1 2 3 давхар руу явъя гэх юм бол арай өртөг өндөр болно. А одоо би 1 давхар гэж байдаг шүү дээ. Би нэг давхартай амьдрахад бол багы цахийнхаа хороолуудтай адилхан өртөгтэй өндөртэй байгаа. Автобус ол тэгэл угаасаа хаач чадсан бүгд адилхан юм чин дээ. Тийм байгаа. Тэгээд мөнх жаргал гинэ. Солонс хийдлээ яаж сайжруулнаа? Ахитгүй шүү. Гинэ. Аа, юу те? Хилний бэлтгэл бол ер нь бол хилний бэлтгэл өдөр алган даалгавар өгдөг. Би бол яг хилний бэлтгэлд явдаг хата. Хичээлээ тараад гэртээ очиод шууд нөгөө даалгавраа хийдэг гэсэн. Тэгэхээр нөгөө хичээл дээр үзсэн юм мартахгүй айгүй амархан ингээд даалгавраа хийцдэг. Аа тэгээд мөн солоос мөн эсвэл ангийнхаа одоо хятад одоо гэл ер нь хятадаас хуулаад айгүй олон гадаадууд идэв чинь чадахгүй ч гэсэн хамаагүй ичихгүй айгүй их ярих хэрэгтэй. Хүн болгоны нөгөө нэг солонгос хэл сурах тийм арга барилээ тийм санагд тэ. Миний хувьд болохоор ном уншвал бас юм орчуулах орчуулал аягүй үгийн баялаг бүгд тэйшлгээс гадна үгийн баялаг бол юм болоо гэж боддоо тийм. Өөрөө тохирсон тийм ар барилыг олоод авчих юм бол хэлээг маш сайн сурч чадах байхаа гэж боддоо. За бүгдээрэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөе. Ирэх 7 өнөрт ирэх 7 өдрийн 5 өдрийн орой 8 цагт та бүхэндээ эргээд уулзъя. Тэгээд манай нэвтрүүлэг өндөрлөхөд та бүхэндээ хилдэг нэг баян хилдэг үг гэдэг те хэлэх үү? Нэг хоёроо и. Зинхэнэ гоо зүслэн зүс зүрх сэтгэлээс үүдэлтэй юм шүү. Баяртай.